та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За бизнесийн байгууллага цааш тахлын үед маркетингийн стратегийг оновчтой хэрэгжүүлэх арга зам сэдвийн хүрээнд судалгааны ажиллаа хийсэн байгаа. За агуулгын хувьд удирдгал, онлын эсэг, судалгааны боловсруулалт шинжилгээний үр дүн болон дүнэлт гэсэсгүүдээс бүрдэнэ. За цааш тахал гарсантай холбоотой бол бидний амьдралын хэм маягтуудыг бизнесийн хэмнэлд бол маш том өөрчлөлтүүдийг бий болгосон. За бизнес эрхлэгчдийн хувьд бол заримд нь эерэг, заримд нь сөрөг нөлөөллийг бий болгож исэн ч гэсэн дийлэнхийн аваад үзэх юм бол маш том цохилтыг бий болгосон байгаа. За улмаар маркетингийн чиг хандлагад бол өөрчлөлт бий болж зайнаас ажиллах зайлшгүй шаардлага тулгарсантай холбоотой дижитал маркетингийг бол түлхүү явуулж эхэлсэн. За энэхүү том өөрчлөлттэй холбоотойгоор дэлхийн томоохон брэндүүд, за мөн тэргүүлэгч компаниудын хувьд бол маркетингийн стратегийг өөрчилж эхэлсэн. За цар тахлын үед бол дижитал маркетингийн стратеги маань маш чухал ач холбогдолтой, мөн нэн шаардлагатай байгаа судалгааны ажлын маань гол үндэслэл болсон. За судлагдсан байдлын хувьд цар тахал гарснаас хойш бол бичил бизнес эрхлэгчдийн бизнесийн загвар, за мөн маркетингийн хөгжлийн шинэ хандлагыг илүү өрсөлдөөний давуу талыг бий болгох дээр тулгуурлан судалсан байдаг. За судалгааны гол зорилгын хувьд цар тахлын үед бол бизнесийн байгууллагуудын маркетингийн стратегийг хэрхэн оновчтой зөв хэрэгжүүлэх арга замуудын талаар судлах, мөн түүнийг тодорхойлоход оршино. За судалгааны ажлаа шинжлэх ухаан, танин мэдгүй аргууд, эдийн засаг статистикийн тоон болон чанарын шинжилгээний аргуудыг ашигласан байгаа. За Монгол улсын хэмжээнд аваад үзэх юм бол цар тахлын үед бол маркетингийн стратегийн талаар өөрчлөгдөж буй статистик, мэдээлэл, зарим нэг зөвлөмжүүд байгаа ч гэсэн яг цар тахалтай үед маркетингийн стратегийг хэрхэн оновчтой зөв хэрэгжүүлэх үү? За ямар маркетингийн стратегийг баримтлах уу гэсэн талаар нэрээр судлагдаагүй байдаг. За судалгааны ажлыг хийж гүйцэтгэснээр бол бизнесийн байгууллагуудад яг өнөөгийн энэ цаг үед цар тахалтай үед маркетингийн стратегийн чиг хандлагын талаар ойлголтыг өгөх, за цар тахлын үед маркетеруудын оновчтой шийдвэр гаргалтуудад за түүнийг хэрхэн зөв хэрэгжүүлэх үү гэдэг талаар арга замуудыг бий болгох маш чухал ач холбогдолтой юм аа. За онлайн судалгааны хувьд товчхон аваад үзэх юм бол маркетингийн стратеги гэдэг ойлголт бол 1980-ад оноос хойш эрдэм шинжилгээ судалгааны хүрээнд судалгацаар ирсэн. За эрдэмтэн Hartline-ийн хувьд маркетинг стратеги бүтээлтэй маркетингийн стратеги гэдгийг зорилттой зах зээлээ тодорхойлоод за маркетингийн иж бүртлийг хөгжүүлснээр бол маркетингийн зорилготой буюу одоо зах зээлийн хувь хэмжээ, борлуулалт зэрэг зорилгод хүрэх арга ухаан юм аа хэмээн тодорхойлсон байгаа. За мөн маркетингийн стратегийн талаар тодорхойлолтуудыг маш олон эрдэмтэд маш олон өнцгөөс тодорхойлсон байдаг ч гэсэн за яг эдгээрийг бүлэглээд аваад үзэх юм бол 1980 болон 1990-ад онуудын үед зах зээлийг судлах, за сегментийг сонгох, мөн орчны өөрчлөлтөд тасн зохицох байдлаар тодорхойлж ирсэн. За харин 2000 оноос хойш аваад үзэх юм бол илүү хэрэглэгчдийг үн цэнийг бий болгох, зорилтод хүрэх зэрэг дээр бол анхаарч байсан. За хөгжлийн суурь стратегийг Майкл Портерхоор нийтийн маркетингийн стратеги болон ялгарлах маркетингийн стратеги, төвлөрсөн маркетингийн стратеги хэмээн ангилж үзсэн байдаг. За тэрэн дундаа ялгарлах маркетингийн стратеги гэдэг бол компани зах зээлийн тодорхой сегментүүдэд тухайн хамгийн сайн тохиромжтой гэж үзэж байгаа хоёр болон түүний дээд сегментээ сонгоод тухайн сегментэд одоо тохирсон тус бүр дээр нь маркетингийн иж бүртлийг боловсруулах хэмээн авч үзсэн байдаг. За судалгааны хэсгийн хувьд бол Монголын томоохон хүнсний үйлдвэрлэгчдийн нэг болох Tesco корпорацийн Green группийн хэрэглэгчдээс магадл бүс төврийн аргыг ашиглан бол төврийн оновчтой хэмжээгээ тодорхойлсон байгаа. За хатагч мэдээллийн шинжилгээний үр дүнгээс аваад үзэх юм бол бүтээгдэхүүний сэтгэл ханамжийг үнэлж үзэх юм бол 325 гарсан. За тэгвэл энэхүү сэтгэл ханамж нь яг цар тахалтай холбоотой мөн бусад хүчин зүйлсээс шалтгаалж хэрхэн өөрчлөгдөж байгаа вэ гэсэн үр дүнг үзүүлэхийн тулд дараах шинжилгээнүүдийг хийсэн байгаа. За эдгээр шинжилгээнүүд мөн хэр итгэж болох вэ? За мөн дата мэдээлэл маань найдвартай уу гэдгийг шалгахын тулд найдвартай байдлын шинжилгээ хийсэн. За үүнээс харахад бол итгэлцлийн түвшин бол маш өндөр буюу найдвартай гэсэн үг. За сэтгэл ханамжийг цар тахлын нөлөөлийн хүчин зүйлстэй хамааруулж өмнөх хэрэглэгчдийн одоо ерөнхий мэдээлэл нь яг сэтгэл ханамжид хэрхэн нөлөөлж байгаа вэ гэдгийг шалгахын тулд хамаарлын шинжилгээ хийсэн байна. За шинжилгээ хийхдээ бол 95% итгэх төвшөнд 2 зүйл тутгаар хийж гүйцэтгсэн. За үүнээс харахад бол ерөнхий мэдээлэл буюу хэрэглэгчдийн наац хүйс боловсролын түвшин бол хэрэглэгчдийн сэтгэл ханамжид ямар нэгэн нөлөөлөл үзүүлдэггүй. За харин хүйс нь бол тодорхой хэмжээнд нөлөөлдөг нь харагдаж байна. За мөн ерөнхий мэдээлэл бол нийт сэтгэл ханамжийн 3% илэрхийлж байгаа. Энэ нь хэрэглэгчдийн суурь мэдээлэлээс бусад хүчин зүйлсээс шалтгаалж сэтгэл ханамжуулах өсдөг эсвэл буурдаг гэсэн үг. За мөн судалгааны гол зорилго буюу цар тахлын үед хэрэглэгчдийн худалдаа авалтын чадамж хөнгөлөлт зэрэг одоо хүчин зүйлс нь хэр нөлөөлж байгааг илэрхийлэхийн тулд хангалттай таамаглалуудыг дэвшүүлсэн байна.
эдгээр гол хүчин зүйлсээс сэтгэл ханамжид нөлөө үзүүлдэггүй гэж авч үзсэн байгаа. За үүний хамаарлын хүчийг тодорхойлж үзэх юм бол сэтгэл ханамжид бол нөлөөлдөг гэдгийг баталсан учраас илүү найрагчлан регрессийн шинжилгээгээр авч үзсэн. За бүтээгдэхүүний 1%-аар өсгөд сэтгэл ханамж ба 1.7%-аар буурч байна. За эсвэргээрээ бүтээгдэхүүний олдоц 1%-аар өсгөд сэтгэл ханамж 1.1-ээр өсөж байна. За энэ юу гэсэн үг вэ гэхээр цар тахлын нөхцөл байдал бол хэрэглэгчдэд тун хүчтэй нөлөөлсөн. За мөн цар тахлаас үүдэн хэрэглэгчд маань илүү үнийн мэдрэмж өндөр болсон байгааг бол харуулж байна. За олон улсын судалгаа шинжилгээний маркетингийн агентууд болон олон улсын тэргүүлэгч байгууллагуудын маркетингийн стратегийг цар тахлын үед хэрхэн хэрэгжүүлж байгааг аваад үзэх юм бол илүү хэрэглэгчдэд үн цэнийг бий болгосон, харилцаа холбоонд тулгуурласан, тэднийг халамжилсан, за мөн дижитал маркетингийн стратеги зөвлөн аль болох зард багтай стратегийг хэрэгжүүлж байгаа нь бол харагдаж байна. За судалгааны гол практик ач холбогдлын хувьд бизнесийн байгууллагуудын судалгааны ажлын бодит үр дүнд тулгуурлан цаашд үйл ажиллагаанд анхааран авч хэрэгжүүлэх санал зөвлөмжүүдийг хүргэсэн. За судалгаанд хамрагдсан хэрэглэгчдийн бүтээгдэхүүний сэтгэл ханамжийг нь тодорхойлох онцлог шинжүүдээр нь үндэслээд бидний баримтлах ерөнхий стратеги бол ялгуурлах стратеги. Учир нь бол энэхүү стратегийг баримтлан зах зээлийн өөр сегментүүдэд хувааж үзээд тэдгээр сегментүүдийнхээ онцлог тохируулан ялгуурт маркетингийн стратегийн бүтээгдэхүүнийг хэрэгжүүлснээр цар тахлын нөхцөл байдал хамгийн хямд бөгөөд хамгийн үр өгөөж өндөр стратеги байх нь бол харагдаж байна. За хуучин хандлагыг шинэ зах зээлтэй хослуулах стратеги, хадгалах стратеги, идэвхжүүлэлтийн стратеги гэсэн 3 гол стратегийг баримтлан. За эхний сегментийн хувьд бол 26-аас 35 насны сегментээр за энэ сегментийн хувьд гэх юм бол илүү зан төлөв, хандлага хийхэн өөрчлөгдөх, сэтгэл ханамжид нь дижитал орчин маш хүчтэй нөлөөлдөг. За тийм учраас уламжлалт дижитал маркетингийг дижитал маркетингийн стратегитэй хослуулснаар маш өндөр үр дүнгээ өгнө. За хэрэглэгчдэд зориулсан хэрэгцээ шаардлагыг мэдэрсэн подкаст явуулах, хэрэглэгчдийн санаа зовнилыг бууруулах, энгийн натур видео контент үйлдвэрлэх зэрэг уламжлалт маркетингийн аргыг дижитал маркетингтэй хослуулснаар энэ сегментийн хувьд бол маш үр дүнтэй стратеги болно. За 36-аас 45 насны сегментийн хувьд бол аль хэдийн үнэт хэрэглэгчид болсон. За бүтээгдэхүүний талаар мэдлэг маш өндөр байдаг. Тийм учраас эдгээр хэрэглэгчдийн хувьд идэх арай багтай, за бүтээгдэхүүнд хандах хандлага нь нэгэн хэвийн болсон байдаг учраас аль болох оролцоог нэмэгдүүлэх тал дээр анхаарах стратеги баримтлах нь зүйтэй. За энэ стратегийн хүрээнд бол дурсамжийн маркетинг буюу дурсамжтай өдрөгтэй холбоотой эрэг сэтгэл хөдлөлийг бий болгох маркетингийн стратегийг бий болгох хэрэгтэй. Жишээлх юм бол хуучин цаг үетэй холбоотой постэр, видео, за мөн цаг баглаа бодол дээр шингээ оруулснаар тухайн хэрэглэгчдийн бол сэтгэл зүйг барихад томоохон нөлөөллийг үзүүлнэ. За дараагийнх нь бол 16-аас 25 насны стратеги сегмент байгаа. За энэ сегментийн хувьд бол үнэт хэрэглэгч болон үлдэх магадлал өндөр учраас тэднийг аль болох идэвхжүүлэх, хоногшуулах маркетингийн стратегийг бол баримтлах нь зүйтэй. Тэдний хувьд шууд борлуулалт руу хөтлсөн маркетингийн стратеги бол үр дүнгээ өгөхгүй. Учир нь хэм бол хэд тулгсан шинжтэй гэж үздэг учраас аль болох тэдний хүсэл эрмэлзэл, за ямархуу агуулга татагдаж байгаа дээр нь илүү төвлөрөх хэрэгтэй. За энэ дээр бол цар тахлын нөлөөгөөр Z generation бүлгийнхэн бол тоглоом, сошиал медиаг бэлгүү анхаарч сонирхож байгаа. За тийм учраас ирээдүйд зорилттой зах зээлийн хэрэглэгчид болох учраас видео тоглоом буюу виртуал загварыг ашиглан шинэ бүтээгдэхүүний маркетингийн идэвхжүүлэлт хийх зэргээр идэвхжүүлэлтийн стратеги хийх нь бол маш өндөр үр дүнтэй харагдаж байна. За хэрэглэгчдийн зан төлөв, бүтээгдэхүүнд хандах хандлага, худалдаа авалт болон сонирхол зэрэг сэтгэл ханамжийг нь тодорхойлох хүчин зүйлсээс шалтгаалж тухайн зах зээл дээр хэрэглэгчдийн өөрийнх нь онцлог тохирсон стратегиудыг дижитал маркетингийн стратегитэй хослуулснаар бол илүү хямд бөгөөд үр дүнтэй стратеги болно. Цар тахлын үед бол хэрэглэгчдэд илүү үн цэнийг бий болгож тэднийг барих нь маш чухал ач холбогдолтой гэж үзсэн. За анхаарал тавьсанд баярлалаа.